За, сүүлийн үед хүүхэд залуу шинжлэх ухаан, инженерчлэл гэх сэтгэн бодох, шийдвэрлэх, бүтээх төрлийн тоглоомыг төлхөө сонирхох болсон. Ялангуяа STEAM-ээр дамжуулан өөрсдийн сонирхлоо хөгжүүлэх, төсөөллөө бодит болгох, инженерчлийн арга барилаар дамжуулан шинжлэх ухаанд суралцж байна. Шинжлэх ухаан, технологи, инженерчлэл, математикийн сэтгэлгээг өөртөө шингээсэн STEAM тоглоомоор тоглох, сонирхох залуусын тоо улам бүр нэмэгдэж байгаа нь хамгийн сайшаалтай. Учир нь эдгээр хүүхдүүд ирээдүйд инженер, шинжлэх ухааны мэргэжилтэн болон төлөвшөхөд энэхүү тоглоом чухал үүрэг гүйцэтгэж байна. За, хүүхдүүд маань сургалтын дараа бүгдээрээ өөрөө ингээд юу PP хичээлийн дагуу, багшийнхаа заасны дагуу, ингээд зааврын дагуу бүх хичээлүүдийг хийхээс гадна өөрөө энийг өөрийнхөө хүсэл сонирхлоороо өөрчлөөд хийх бас боломжтой байдаг. Бүх талаасаа маш сайн хөгжиж байгаа учраас хүүхдүүд, эцэг эхчүүд маш их таатай хүлээж авч байгаа. Ер нь илүү их сонирхож байна. Амьдралын асуудал янз бүр. Үүнийг дагаад шийдвэрлэх арга барил нь өөр өөр байгаа. Харин STEAM-ээр дамжуулан үүссэн асуудлыг бүрэн шийдвэрлэх чадварыг олж авна. Учир нь боловсролын систем орчин үеийн асуудлыг бүрэн шийдвэрлэх чадвар олгож чадахгүй байгаа. Тус тоглоом нь 21-р зуунд шаардлагатай 4C ур чадварууд болох хамтын ажиллагаа, харилцаа, шүүмжлэлт, сэтгэлгээ, бүтээлч байдлыг бүрэн хөгжүүлдэг байна. Эдгээр чадварыг эзэмшсэнээр хүүхэд бүр асуудалд уйл суурьтай, хянамгаа хандах, өөртөө итгэлтэй болж төлөвшдөг байна.